хүсэж байгаа маа. Тэг Монгол улсын одоо гадаад валютын нөөцийг бүрдүүлэхэд одоо ганцхан уул уурхайг харж байгаа. Уул нь бол одоо манай хөдөө аж ахуй бас их дөрвтөжийн үзүүлэх ёстой харамсалтай нь одоо бас тийм байж чадахгүй байгаа. А гэхдээ аял жуулчлалын одоо энэ салбраас нэлээдгүй эдийн засгийн эргэлт орж ирнэ гэж ингэж тооцож байгаа. Монгол улсын засгийн газраас энэ хуулийг оруулж ирэхдээ тэр визний асуудал, тизний асуудал гэдэг олон асуудлуудыг бас хамтдаа оруулж ирж өнөөдөр бас их хурлаар батлсан тэр газрын тосны тухай хуулиар бол бас энэ тизний хямдрал үзүүлэхэд авиа компаниудын чатхууны үнийн асуудал дээр л бас тодорхой хэмжээнд өөрчлөлт оруулахын төлөө ингээд шийдэгдэж байх жишээтэй. За манай Хинтэй аймаг бол түүхэн аялал жуулчлалын бүс болж Монголын засгийн газрын шийдвэр гарч одоо хэрэгжээд явж байгаа. Үнэхээр одоо бас энэ өнгөрсөн хугацаанд энэ асуудлууд яригдахаас ч өмнө ер нь зүгээр эзэн хаан Чингис хааны нутагт ирж миний одоо энэ насны маань хүсэл биелэлээ гэж байгаа Монгол туурхтны би бас олон одоо хажуунаас нь харж ирсэн. Тэгэхээр дэлхийн даяар одоо дархан суурсан 10 сая гаруй монголчууд бүгдээрээ л энэ одоо бас Монгол улсад одоо айлчлах, ирэх, аялах ийм л одоо сонирхолтой байдаг. А тэндээс ямар тэгса та нар байдаг болоо та ингэж бас хэлж байгаа юм бэ гэж би тухайн үед 10 жилийн өмнө асуухад Монгол улсад ирэхэд энэ тиз виз гэдэг энэ асуудал чинь маш хэцүү. Харин би энэ удаа албаны айлчлалаар ирж чадсан тул да энд ирлээ гэж одоо нүдэндээ нулимстэй хүн байхыг би харж ирсэн. Тэгэхээр энэ өнөөдрийн орж ирж байгаа хувь бол Монгол улс руу аялал жуулчлалыг одоо бас татхад нэлээдгүй том хэрэгцүүн одоо тэг саадууд эдийн засгийн тэг саадуудыг нээж өгсөн арилгасан ийм л одоо хөвөл болох наа гэж ингэж бодож байна. За тэгээ улсын хурлаар хэлэлцэж эхэлсэн цагаас эхлээд яг одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хүмүүсээс бас санал хүсэлтүүд ирж байна л да. А мөн одоо энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг одоо оператор компаниуд хувь хүмүүстэй бас одоо холбогдож энэ хуулийн дээр ямар санал онол байна вэ? Та бүхнээ санал онол авснуу гэдээ ингээд олон талаас нь асууж одоо үзлээ. А тэгэхээр бол одоо бас яамны зүгээс энэ одоо салбарын байгууллагуудтай бас нэлээд сайн уялдаа холбоотой ажилласан байна гэж би дүгнээд байна. А саяхан бол одоо бас энэ 20-30 жил одоо ширэнгийн хуулиар явж ирсэн энэ аялал жуулчлал өнөөдөр ингээд нэг юм хууль эрх зүйн хувьд тогтвортой ойлгомжтой болоод ирж байгаа нь бас их зүйтэй юм а гэж байгаа хүний ярилцлагыг сая уншлаа. А гэхдээ бас энэ дээр бас нэг жоохон амжилтгүй юмнууд байна уу та гэсэн зүйлийг бас хэлж гинэ. Манай Хинтэй аймгаас энэ аялал жуулчлалын бизнес эрхэлдэг хүмүүсээс ялангуяа зөвчлийн хувьд тэрний нөгөө 8 дахь заалтан дээр энэ одоо яг ямар өвчтэй юм бэ? Энэ одоо батлагдвал бидэнд бас их хэцүү болох нэ. Энэ жоохон амжилтлаас хөндөө хувьд одоо зүйл заалт явж гинэ үү? Энэ дээр одоо та бас асууж сурж тодруулж өгөөрэй гэж ингэж хэлсэн учраас сууж байгаа маа. За энэ дээр одоо энэ зөрчлийн дагалт хуулийн дээр байгаа зөрчлийн 9 заалт байна. 2 зүйл 8 заалт. Энийний одоо тэр 8 дахь заалт буюу улсын болон орон нутгийн аялал жуулчлалын бүсэд хээрийн отоглох цэгийн байршлаас бусад газарт жуулчин аялагч отоглосон бол хүнийг 101-101-тэй тэмцэх хэмжээний төлбөргөөр торгоно гэсэн энэ ямар учиртай зүйл заалт байгаа юм бэ? Зөрчлийн хуулийн дээр. Энийг та бүхэнд тодорхой хариулаад өгөөч ээ гэж хүсье. За баярлалаа. За наяр. За идэвхтэй төшөний асуултанд хариулъя. А зөрчлийн тухай хуулийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйлийн 1-р зүйлийн 8-д заасан залтын талаар ярьж байна. Улсын болон орон нутгийн аялал жуулчлалын бүсэд хээрийн отоглох цэгийн байршлаас бусад газарт жуулчин аялагч отоглосон бол хүнийг 101-101-тэй тэнцэх хэмжээний төлбөргөөр торгоно гэж энэ дээр түрүү Батэрдэн сайд хэлсэн. За энэ дээр бол бас боловсруулалтын шатнд энэ орон нутгийн жуулч орон нутгийн аялал жуулчлалын бүс гэдэг зүйл бол бас алдаатай тусгацсан байж болзошгүй байна гэж. Улсын аялал жуулчлалын бүсийг бол бид нэр хуулийн төсөл тусгахтаа Монгол улс бол тодорхой газар нутгаа улсын аялал жуулчлалын бүс гэж зарлаад засгийн газраас тэр аялал жуулчлалын бүсийг бол тогтоогоод хил заагийг нь баталдаг байхаар ингэж хуулийн төсөл тусгасан байгаа. Сая баяр сайхан гишүүн хэлжээ. Зарим газар нутаг бол хүний хөл талхлагдаад одоо шорон дарагдаад ингэ байна гэж. Яг энэ асуудлыг шийдэх гээд тухайн одоо байгалийн цогцлбортой түүх соёлын өвлгийн улс энэ газрыг аялал жуулчлалын бүс болгоод бүсчилсэн байдлаар хөгжүүлээд тэнцээ тодорхой дүрм журм стандартыг мөрдүүлээд байгаль орчныг хамгаалах хариуцлагатай аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ гол бодлогын өрөөнд энэ асуудал орж ирж байгаа маа. Мэдээж тухайн бүс нутаг дээр отоглох цэг байгуулалт, отоглох цэг дээр буугаараа гэдэг шаардлагыг хуулиар тавьж байгаа бол энийг зөрчсөн тохиолдолд ямар хариуцлага хүлээлгэх вэ гэдэг асуудал хуулиар зөвшөөрөгдөх зайлшгүй шаардлагатай. Тийм учраас
зөвшөлтийн тухай хуулинд энэ зөвшөлт бас орж ирж байгаа гэдгийг хэллээ. Баярлалаа. За одоо Яндан Бүрэнлэн Баатар Үлэг гишүүн.